Өнөөдөр бид гэрлийн бөөнлөг шинжийн талаар үзэх бөгөөд гэрэл гэж юу вэ гэсэн асуултанд маш удаан хугацаанд эрдэмтэд маань нэрлэл хийж, хайлт хийж, тайлбарлахыг оролдож байсан бөгөөд 17 дугаар зууны үед бол гэрэл бол бөөнлөг юм а гэдгийг Ньютон, долгиолог гэдгийг бол Гёгенс нар бол ийм онолыг бол гаргаж ирсэн бөгөөд за энэ хоёр онол нь бол хоорондоо бол эрсдэс онол. Яагаад гэвэл хэрвээ гэрэл маань бөөнлөг гэж үзэх юм бол тоологддог гэж үзнэ. Долгиолог гэж үздэг юм бол тоологдохгүй гэж. Тэгэхээр гэрлийн энэ шинж нь буюу энэ гэрлийн бөөм нь тоологд юм уу, тоологддог юм уу гэсэн асуулт гарч ирж байна. За ингээд 19 дугаар зууны сүүл 20 дугаар зууны эхээр бол гэрлийн тухай сургаал бол бүрэн боловсрогдсон бөгөөд хачирхалтай нь энэ хоёр онол маань хоёулаа үнэн болохыг бол баталсан байдаг байна. Тэгэхээр бид бол өмнөх хичээлүүдээр бол гэрлийн долгиолог шинжийн талаар авч үзсэн. Жишээлбэл гэрлийн интерференц, дифракц, туйшрал зэрэг бол гэрлийн долгиолог шинжийг харуулж байгаа. Тэгтэл гэрлийн бөөнлөг шинжийг харуулсан хэд хэдэн үзэгдлүүд байдаг. За үүний нэг нь бол даралт юм аа. За 1900 онд бол Планк бол гэрлийн энерги, гэрэл нь бол бөөнлөг, тэр бөөм нь бол ширхэглэг энергитэй. Ингээд гэрлийн фотоны энерги бол гаргасан байдаг. Гэрлийн фотоны энерги бол EF тэнцүү, H нүктэй тэнцүү байдаг. Харин Эйнштейн бол ямар ч энергид бол масс харгалзна гэсэн томьёо тэгшгэлийг гаргасан бөгөөд хэрэв фотон маань өөрөө энергитэй байт юм бол масстай байдаг байна. Яг бодит байдалд бол фотон бол 50-ны масск байдаг бөгөөд эффектив масстай хэмээн бид нар бол төсөөлж болох юм аа. За энэ хэрэв фотон маань эффектив масстай юм бол үүнийг гэрлийн хурдаар үржүүлэх юм бол фотоны импульс болоод байгаа. За энэ тэгшлийг бид нар гэрлийн хурдад хуваагаад үе. Тэгэхээр юу болох вэ гэхээр энергийг гэрлийн хурдад хуваагаад үе. Тэгэхээр энерги гэдэг маань юутай тэнцүү юм гэхээр H нүктэй тэнцүү. H нүк C хуваагаад өгөхлөөр гэрлийн фотоны импульс болж байгаа. Ингээд бид нар гэрлийн фотоны энерги болон импульсыг тодорхойлчихлаа. За одоо гэрлийн даралт гэж юу вэ гэдэгт анхаарлаа хандуулъя. За гэрлийн даралтыг бол долгионы онолоор бол тайлбарлаж болдог. Гэхдээ бид цалгаан соромжсон долгионы квантын онолоор их энергитэй фотон маань гадаргууг мөргснөөр импульсийн өөрчлөлтөөр энэ гадаргууг гэрлийн даралт олд учруулна гэж үзэн гэрлийн даралтын томьёог олё. За энэ зурган дээр анхаарлаа хандуулъя. За PF-ийг үржигнээ туссан. Тэгэхээр энэ гадаргуудаар тусан фотоны тоо тусах буюу мөргөн. За буцаад нөгөө гэрэл маань ойх буюу тэрэгдэнэ. Ойх буюу тэрэгдэхтэй муу ялгаагүй энэ гадаргуудаар бол тодорхой хэмжээний импульс учруулдаг байх юм. Тэгэхээр бид нар энэ нийт энэ гадаргуудаар учруулж байгаа импульсийн өөрчлөлтийг олох юм бол ойсон фотоны импульс дээр тусан фотоны импульсыг нэмсэнтэй тэнцүү болдог байна. За түүлийн импульсийн өөрчлөлтийг хугацаанд нь хуваагаад өгөх юм бол Ньютоны 20 дугаар хуулиар хүч гараад ирнэ. За энэ хүчийг гадаргууд нь талбайд нь хуваагаад өгөх юм бол гэрлийн даралт маань болох нэ. За энэ гэрлийн даралтыг болох юм бол фотоны импульс гэдэг маань энэ томьёотой тэнцүү тийм ээ. Тэгэхээр тусан фотоны тоог халтны өмнө гарах юм бол нэг дээр нэмдэг нь ойсон фотоны тоог тусан фотоны тоонд харьцуулсан харьцаа болно. За үрждэг нь фотоны импульс. За хуваарьт бол юу үрж байгаа юм бэ гэхээр S талбай T дельта T хугацаа орж ирнэ. За хөвтөр хуваар хоёрыг бол гэрлийн хуудаар үржүүлээд өгье. За тэгэхээр эндээс юу гарах вэ гэхээр фотоны импульсийг гэрлийн хурдаар үржүүлээд өгье. Тэгэхээр энэ маань юутай тэнцүү вэ гэхээр за энэ тэгшлэлийг харъя. Энэ C маань урагшаага фотоны импульсээр үржүүлээд өгөх юм бол фотоны энерги гараад ирнэ. Тэгэхээр энэ нэг фотоны энергийг нийт тусан фотоны тоогоор үржүүлж өгөөд за энд байна. Нийт тусан фотоны тоогоор үржүүлээд хугацаанд хуваагаад өгөх юм бол нийт тусан фотоны гэрлийн урсгал болж өгдөг. За энэ ойсон фотоны тоог тусан фотоны тоонд харьцуулсан харьцаа маань рото тэнцүү. За энэ ро бол Шингельтийн коэффициент гэж нэрлэдэг. Өөрөлдөх юм бол
нийт туссан фотоны хичнээн хувь нь буцаад ойчж байгаа юм бэ гэдгийг бол харуулсан юм байх нэ. За ингээд буцаагаад энэ томьёонд орлуулад өгөхлөөр гэрлийн урсгал болно. Гэрлийн урсгалыг хуваадах нь S-ийг үрждэг нь C, нэг дээр эмдэг нь ро болох нь. За энэ тэгштэглийг бол Лебедевийн томьёо гэж үздэг байна. Лебедевийн томьёо. За энэ Лебедевийн томьёо бол туршилтаар хүмүүс муу ялгаагүй энэ гэрлийн даралтыг бол баталсан байдаг. За тэгвэл энэ нэг яаж баталсан бэ гэхээр Лебедев шилэн юм нарийнхан утасны хоёр үзүүрт нь ойлгогч гадаргуу болон шингээгч гадаргуутай ийм хоёр ялтас байрлуулъя. За тэгээ энэ дээр энэ хоёр ялц дээр гэрэл тусгахад гэрлийн даралтын нөлөөгөөр энэ ялтас энэ шилэн утас маань ингэж мушгирн эргэдэг байх нь. Яагаад ингэж ямар хүчний үйлчлэлээр энэ утас маань мушгирч байгаа юм ба гэдгийг тооцоолсноор бол гэрлийн даралтыг олж болно. Учир нь юу вэ гэвэл хар гадаргуу цагаан гадаргуу маань хар гадаргууг ботход өөр дээрээ хоёр дахин их гэрлийн даралтыг бол учруулдаг байх нь. Яг вэ гэхээр гэрэл маань гадаргуу дээр тусдаа нэгээр даралт учруулна, ойхтой муу ялгаагүй гэрэл даралт учруулдаг байх нь. Ийм учраас гэрлийн даралтын нөлөөгөөр энэ утас маань мушгирч байгаа байд. Харуулж байгаамаа. За энэ бол ажиглахад бол төвөгтэй. За энийг бол том системийн хувьд авч үзэх юм бол нарны хажуугаар өнгөрч байгаа сүүл тоод маань гэрлийн даралтын нөлөөгөөр сүүл нь нарны эсрэг тал руу түлхэгдэж байгаа нь бол гэрлийн даралтыг харуулсан нэгэн үзэгдэл юм аа. За Бото эффект. 1905 онд Эйнштейн Планкийн таамаглалын үндэслэн Бото эффектийн үзэгдлийг нээсэн бөгөөд туссан гэрлийн үйлчлэлээр металлаас электрон сугран гарах үзэгдлийг Бото эффект гэж нэрлэж байгаа. За тэгээд Планкийн томьёосноор бол гэрлийн фотоны энерги бол H-ны буюу H C квадрат нь лямбдатай тэнцүү байдаг. Тэгэхээр Бото эффектийн Бото эффектийн үзэгдэл гэдэг нь маань туссан энерги гэдэг нь H-ны. За энэ H-ны нь бол металлаас электронны суглан гарах гаралтын ажил болон тэр гарч байгаа электронд хамгийн их кинетик энерги олгоход бол зарцуулагддаг байх нь. За хэрв фотоны энэ давтамж нь багассаар байх юм бол металлаас гарах кинетик энерги нь тэгтээ тэнцүү болох буюу харин электрон бүрд үйлчлэх гаралтын ажил нь бол тогтмол байдаг байх нь. За ингээд Бото эффект явагдах хамгийн бага давтамжийг бол Бото эффектийн улаан хил гэж нэрлэдэг бөгөөд энэ Бото эффектийн улаан хил нь гаралтын ажлыг H хуваасандаа тэнцүү байдаг. За энэ H бол Планкийн тогтмол буюу 662 10-ийн хасаг 34 жоулыг үрждэг нь секунд гэдэг байх нь. Тэгвэл энэ давтамжинд харгалзах долгионы уртыг муу ялгаагүй Бото эффектийн улаан хил гэх бөгөөд лямбда 0 тэнцүү C квадрат нь ν0 буюу HC квадрат нь гаралтын ажилтай тэнцүү байдаг байх нэ. За харин Комптны сарнил гэж юу юм бэ гэхээр энэ Комптны сарнил нь бол гэрлийн бөөмлөг шинжийг харуулсан үзэгдэл бөгөөд за үүнийг бол Америкийн эрдэмтэн Комптон нээсэн учраас үнийг Комптны сарнил гэж, Комптны үзэгдэл гэж хэлдэг байх нэ. За тэгвэл энэ Комптны сарнил нь юутай тэнцүү ямар үзэгдэл байт юм бэ гэхээр давтамж өсгийн хэрээр Бото цахилгаан үзэгдэл явагдаж металл дээр шингэх магадлал нь фотон металл дээр шингэх магадлал нь багасдаг. Тэгэхээр Бото эффектийн хувьд бол фотон маань бүх энерги электронд өгдөг бол Комптны сарнилын хувьд бол их энергитэй фотон маань энергийнхаа хагасыг электронд өгөөд өөрөө чиглэлээ өөрчлөн сарнихыг Комптны сарнил гэж нэрлэж байгаа. Тэгэхээр энэ Комптны сарнилын хувьд туссан долгионы урт нь сарнсан фотоны долгионы уртаасаа бага байдаг. Харин давтамжийн хувьд ямар байдаг вэ гэхээр туссан фотоны давтамж нь сарнсан фотоны давтамжаас бол их байдаг байна.
За тэгвэл энэ долгионы уртын өөрчлөлт нь бол дельта лямбда тэнцүү, лямбда к нэгээс хасдаг, косинус төтөө тэнцүү, 2 ашиг хувааддаг нь МЕЦ, синус квадрат төтөө хувааддаг нь 2 байдаг байна. За энэ А шиг хувааддаг М-ийг хувааддаг нь яг үржигдэх С гэдэг маань Комптны долгионы урт бөгөөд энэ нь бол 0.10,243 ангстромтай тэнцүү байдаг байна. За дулааны цэцэргалт. Тэгэхээр дулааны цэцэргалт гэсэн сэдвээр бол бид нар Стефан Больцманы хууль, Киркоопийн хуулийг бол томьёолох бөгөөд энийг үүсгэхээс өмнө бид нар энгийн нэгэн асуултанд хариулт өгөх хэрэгтэй. Шөнө яагаад хүйтэн болдог вэ гэсэн асуулт байна. За үүний хариулт нь бол мэдээж нар жаргасан учраас шөнө бол хүйтэн болдог гэж хариулах нь лавтай. Гэхдээ өдрийн нарны элчээр хан, туур, шал, агаар халсан байдаг. Тэгэхээр энэ энерги мань хайцсан бэ гэдэг асуулт гарч ирж байна. Тэгэхээр үүний нууц нь бол тодорхой болсон. Атом молекулууд маань байнга 50 биш хөдөлгөөн хийж байдаг, дулааны хөдөлгөөн хийж байдаг. За тэгээд бидний нүдэнд үл харагдах, бидний эргэн тойрондох бисээс хүний нүдэнд үл харагдах дулааны цэцэргалт хийж байдаг. За энэ дулааны цэцэргалтаараа бол сансрал бол энерги бол байнга алдаж байдаг. Тийм учраас өдөр бол нарны энерги бол бид нар дээр ирдэг байхад бол шөндөө бол ирдэг нь байхгүй харин алддаг нь байгаа учраас шөнө бол хүйтэн болдог байдаг байна. За дулааны цэцэргалтын тухай хамгийн анхны хуулийг бол Стефан Больцман нээсэн бөгөөд за энэ хүний томьёолсноор бол цэцэрлэгтийн бүрэн цэцэрлэгт гэдэг маань сигмаг үрждэг нь Т-ийн 4 зэрэгтэй тэнцүү байдаг байна. Тэгэхээр энэ нэр бол бүрэн цэцэрлэгтийг хэлдэг. Бүрэн цэцэрлэгт гэдэг маань юу вэ гэхээр нэгж хугацаанд нэгж гадаргаас цэцэргэж байгаа энергийн хэмжээг бол бүрэн цэцэрлэгт гэж нэрлэдэг. За энэ сигма бол Стефан Больцманы тогтмол 567 арын хасах 8 ваттыг хувааддаг нь метр квадратыг үрждэг нь кельвиний 4 зэрэг болох юм. За тэгвэл Стефан Больцманы хуулийг үзснээр бүгдээрээ нэгэн хэлбэр бодлого тий. Ердийн температурт байгаа биеийн бүрэн цэцэрлэгтийг олъё. Тэгэхээр ердийн нөхцөлд гэдэг маань тасалгааны температур буюу температур Цельсийн 27 градус буюу кельвинээр шилжүүлэх юм бол 300 кельвин болох юм байна. За ингээд энэ томьёонд орлуулга хийхлээр ойролцоогоор 459 ваттыг хувааддаг нь метр квадрат болно. Тэгэхээр энэ маань нэгж хугацаанд нэгж гадаргаас цэцэргэж байгаа энергийн хэмжээ байна. Тэгэхээр бидний энгийн ердийн ус буцлагч маань ойролцоогоор бол 1000 ваттт чадлаар ажилладаг гэж үзэх юм бол энэ цэцэргалт маань ямар хэмжээний энерги бол сансрал руу алддаг нь бол энд бол эндээс бол харагдаж болох юм аа. За үүнтэй холбоотойгоор мөн Монгол орны бүсэд бол нарнаас ирж байгаа цэцэргалт маань зуны цагт 1500-аас 1800 ватт метр квадрат байдаг бол за өвлийн цагт нарнаас ирж байгаа цэцэргалт маань ойролцоогоор 9 жоул гэдэг байна. За тэгээд өдөр нь ирж байгаа нарнаас ирж байгаа энерги нь алдаж байгаа энергиэсээ их байгаа учраас бол өдөртөө бол дулаахан байдаг байна. За үүний дараа Стефан Больцманы хуулиар дулааны цэцэрлэгтийг томьёолсны дараа Киркоп бол дулааны цэцэрлэгтийг мөн томьёолсон байдаг. За энэ Киркопийн хуулийг үзэхээс өмнө бол абсолют хар бие гэж юу вэ гэдэгт бол анхаалаа хандуулах хэрэгтэй. За тэгэхээр абсолют хар бие гэдэг маань ирж байгаа бүх энергийг өөртөө шингээж авч байгаа энэ биеийг бол абсолют хар бие гэж байгаа. Тэгэхээр абсолют хар биеийн загварыг яаж гаргах вэ гэхлээр энэ дулааны тусгаарлалтанд орсон сав авъя. За энэ савыг савнд маш жижигхэн нүх гаргая. За энэ нүхээр гэрлийн долгион бол
ишига нэвтрэнэ. Тэгэхээр энэ савны дотоод гадаргууд нөгөө гэрлийн долгион мань ойж авсаар буцаж гарч чаддгүй. За ийм л биеийг абсолют хар бие гэж нэрлэж байгаа. Харин энэ дулааны тусгаарлалтанд байгаа энэ савн доторх A, B, C биеуд мань бол цацрагалтын болон шингээлтийн болон тогтсон цацрагалтуудаа бол хийгдэж байдаг. За абсолют хар бие бол энүүгээр орсон энергийг буцааж гаргадаггүй энэ мэл биеийг бол абсолют хар бие гэнэ. Харин бол абсолют хар бие маань цацрагалтаа бол хийдэг байх нэ. За энэ дулааны тэнцвэрт байгаа энэ A, B, C биеүүдийн хувьд бол шингээж байгаа болон цацрагж байгаа энерги нь хэмжээгээрээ тэнцүү балансаараа бол тэнцүү байдаг байна. За Крикоп юу томьёолсон байдаг вэ гэхлээр цацрагалтын спектр нэгт хэмээх ийм ойлголтыг гаргаж ирсэн. Цацрагалтын спектр нэгт. За энэ нь давтамжийн нью болон нью дээр хэмтгэн Д нью мужид цацрагж байгаа энергийн хэмжээг бол цацрагалтын спектр нэгт гэж утсан байх нэ. За тэгвэл дулааны тусгаарлалтанд байгаа дулааны тэнцвэрт байгаа энэ биеүүдийн хувьд цацрагалтын спектр нэгтийг шингээлтийн коэффициент харьцуулсан харьцаа маань биеийн төрлөөс хамаарахгүй бол тогтмол байдаг гэж үзсэн. За үүнийг бол Крикопийн хууль гэж нэрлэж байгаа. За энд бол олон биеүүдийн хувьд бол үзсэн байна. Цацрагалтын А, B-ийн цацрагалтын спектр нэгтийг шингээлтийн коэффициентэд харьцуулсан харьцаа нь B, B-ийн цацрагалтын спектр нэгтийг B, B-ийн шингээлтийн коэффициентэд харьцуулсан харьцаа нь бол биеийн төрлөөс хамаарахгүй батлагдсан. За үнийг бол Крикопийн хууль гэж нэрлэж байгаа. За тэгвэл энэ биеүүдийн аль нэгийг нь абсолют хар бие гэж үзье. Тэгэхээр абсолют хар биеийн энэ шингээлтийн коэффициент маань бол нэгтэй тэнцүү байдаг, тийм ээ? Нэгтэй тэнцүү байдаг. Тэгэхээр энэ нөгөө А, Б биеүүдийн энэ харьцаа маань юутай тэнцүү байдаг вэ гэхлээр абсолют хар биеийн цацрагалтын спектр нэгттэй тэнцүү байдаг байна. За эндээс нэг дүгнэлтэнд хүрсэн. А, Б биеүүдийн биш. Зөвхөн абсолют хар биеийн цацрагалтын спектр нэгтийг бол тодорхойлсноор бол ерөнхий төлөвийн шинжилгээг бол хийж болох юм аа. За харин одоо Планкийн томьёог үзье. Абсолют хар биеийн цацрагалтын спектр нэгтийг бол. Тэгэхээр абсолют хар биеийн цацрагалтын спектр нэгтэг гэдэг маань R нью Т за 2P ньюген квадрат, гуадган цэгэн квадрат, үржтгэн H нью, Е-гийн H нью гуадган КТ хасдган 1. За үүнийг бол Планкийн томьёог гэж үздэг. Планкийн томьёог. За энэ цацрагалтын энэ спектр нэгт нь биеийн төрлөөс хамаарахгүй зөвхөн давтамж болон температураас хамаарсан юм универсал функц байдаг юм байна. За тэгвэл Планкийн томьёо юм байдаг бахан одоо Планкийн төвлөлтийг бол гаргаж ирээ. За энэ график бол хэвтэ тэнхлэхийн дагуу бол давтамж, босоо тэнхлэхийн дагуу цацрагалтын спектр нэгт байна. Планкийн төвлөлтийг тайлбарлая. Тэгэхээр дулааны цацралын спектрийн цацрагалтын хуулийг бол тодорхойлохдоо бол абсолют хар биеийн спектрийн зургийг аваад түүнд төвлөлтийг байгуулсан. За энэ ингээд төвлөлтийг ингээд байгуулахад бол давтамжийн бага мужид бол regency томьёо бол биелэгддэг. Харин давтамжийн их мужид бол виний томьёо бол биелэгддэг байсан. За тэгээд дулааны цацрагалтыг бүрэн илэрхийлдэг ийм хууль гарч ирээгүй байсан бөгөөд за Планк бол 1900 онд бол гэрлийн бөөмс нь Е тэнцүү H нью H С квадрат лямбда гэсэн энэ томьёо гаргаснаар за энэ нь бол статистик гаргаснаар бол төвлөлтийн хуулийг бол гаргаж ирсэн байдаг. За 1900 онд Планкийн томьёо гарч ирснээр
дулааны цацралтын хуулийг бол бүрэн илэрхийлж чадсан юм байх нэ. Бүрэн илэрхийлж чадсан байх нэ. За дулааны цацралтын спектр нэгтийг температур болон давтамжаас хамаарахаас гадна цацралтын спектр нэгтийг долгионы урт болон температураас бас хамааруулан бол бичиж болдог байх нь. За цацралтын спектр нэгтийн максимум утганд харгалзах энэ долгионы уртыг бол олохдоо B квадратын Т буюу энэ B бол винийн шилжилтийн тогтмол 2.9 хасах 3 м/өртгөн Кельвин байх нэ. За ингээд хэрвээ температур их байх юм бол долгионы урт нь их байна. Долгионы урт нь бага байх юм бол давтамж их байна. Давтамж их байснаар фотоны энерги бол их болно. За ингээд Киркоровын хууль томьёосноор бол их цацрагалт хийж байгаа би их шингээлт хийн, бага шингээлт хийж байгаа би бага цацралт хийдэг гэсэн томьёосон байдаг бөгөөд за үүнийг үндэслэн байгалийн зохилтолгоогоор цагаан баавгай бол хойд тулд амьдардаг. За цагаан баавгай бол цаснаас ирсэн энергийг бол хялгасан үсээрээ дамжуулан энэ үс нь бол шилэн кабель гэж үзээд энэ үс нь шилэн кабель шиг цаснаас ирж байгаа энергийг дотогш арсны гадаргуу дээр бол авч өгдөг байх нь. За сонирхолтой нь харин цагаан баавгайн хуйх нь арс нь хар байдаг. Тийм учраас цаснаас ирж байгаа тэр энергийг бол өөртөө шингээж авдаг байх нэ.